Би энэ хуулийг үл дэмжиж байгаа. Зүгээр би нэг зүйлийг энэ тагнуулынхнаас асууя. Энэ нэг 2 жилийн өмнө болчихоо одоо. Нэг баахан компьютертаа 800-аас чөлөөний гадны иргэнийг одоо ингээл илрүүллээ гэж бөөн сенсац болсон. Энэ хэрэг юу болсон бэ? Тэр 10 хэдэн мянган одоо сим хөдөлсөн энэ холбооны оператив компани яасан бэ? Оператор нь яасан? Ямар хариуцлага тооцсон? Хэрвээ энэ дээр хариулж чадахгүй бол энийг одоо тэр их хурлын ямар нэг бүтэц байна уу? Одоо ер нь тэр хяналтын нэгж байгуулах гэдэг ааш штэ. Энэ дээр мөрдөн шалах үйл ажиллагааг оруулж өгөх хэрэгтэй. Энэ гүйцэтгэх ажиллагаанууд бол үнэхээр дампуурч. Зоригийн хэрэг яагаад шийдэгдэхгүй нь гэвэл энэ дутагдчихж байгаа байхгүй юу? Америкт бол одоо иймэрхүү эргүүдэг ба шууд тэр холбогдох байнгын хорон дээр авч аваад тэгэл Библийг уншуулж байгаа л тэгэл ярилцчихжээ шин. Хууль тогтоох дээд байгууллага нь өөрөө ингээд гүйцэтгэх ажиллагааны норж байгаа юмыг тэр гүйцэтгэх ажиллагаан дээр авилгал янз бүрийн юм нь явагдаад байгаа юмыг тэр шүүх мөхтөр чи янз бүрийн юм зөндөөл яригдлээ шүү дээ. Шудрах шүүх байгуулж гин гэд өөрөөсөө хаяад байгаа. Тэр буруу яваад байгаа юмыг энэ хууль тогтоох дээд байгуулагч өөр дээр авцарч асууж лавл тодруулдаг байх шүү дээ. Тийм учраас энэ хяналтын хууль энэ намрын чуулганаараа багтааж гаргаад тэр мөрдөн шалгадаг үйл ажиллагааг их хурл дээр бий болгоод ингэж явахгүй бол зоригийн хэрэгжих хэрэг хизээч бүтэхгүй. Америкчэн бол сенат дээр авцрал ярьчих юм байна шүү дээ. Нэг дэлбэрэлт боллоо гэхдээ тэрийг шалгаж байгаа үйл ажиллагааг нь шууд сенат дээр авцрал ярьчих юм шүү дээ. Манайх яагаад тэгж болдог? Тэх хэрэгтэй шүү дээ. Тэхгүй болвол улс төрийн хэрэгүүд, зоригийн хэрэгжих хэрэгүүд хизээж илэрхгүй заяа. Прокурор нь ч үнэн гээл, хууль зүйн сайд нь ч худлаа гээл ингэж уучиж байгаа шүү дээ манай тий. Зоригийн хэрэгтэй тийм шүү дээ. Хууль зүйн сайд нь худлаа гээл, прокурор нь үнэн гээл, тагнуул нь бас үнэн гээл. Үнэн мөн нь олддгүй ийм хэрэгүүд дээр их хурд өөрөө шууд онцгой бүрийн эрхийнхээ хүрээнд төрийн дээд хяналт тавьдаг байх хэрэгтэй. Одоо би энэ тагнуулын хариулна, хачим хариулна. Айгуул нууц мууц гэж балаарч магадгүй. Их хурлаасаа нуудаг тийм том байгууллагууд бий болж эхэлж байна шүү дээ. Тэгээд тэр 800 хүний асуудлыг яасан? Тэр холбооны компани 10 хэдэн мянган сем хөдөлсөн компанид ямар хуулийн хариуцлага ногдсон? Энийг одоо яг элен далангийн их хурлд хариул, энэ төрийн эрх баригт дээд байгууллагад хариул. Тэр бүр тагчиг болж байгаа байхгүй юу? Хууль гарах яах вэ? Яг ийм болж байгаа ноцтой юмнууд дээр та нар яаж хандж яах гэдгийг чинь бид нар яг энэ үйл ажиллагаагаар чинь л хяналт тавих хэрэгтэй шүү дээ. Ер нь энэ хүчний байгууллагууд дээр энэ их хурл бас жоохон онцгой эрхээ эдлэх хэрэгтэй. Авилгалынх нь яг авилгалаа шалгаж гэнүү, авилгалчтай харин өөрсдөө нийлж явж гэнүү. Энэ цагдаа хүчний байгууллагууд, энэ хууль хүчний байгууллагууд янз бүрийн юм сонсгож байгаа мөртлөө бид нар яах вэ? Зүгээр шүүхтэр ингээл шодрох шүүх байгуулж гэнгээл ингээл яриад энэ бодтоо гарсан тэр бидний хэрэг гаргасан шинээр гарч байгаа хуулиуд хэрэгжиж гэнэгүй юу? Ийм одоо энэ хууль хүчний байгууллагууд дээр анхааруулах цаг болсон. Сая их хурл дээр ч хэлээгсэн тэгж хэллээ шүү дээ. Авилгалтаа тэмцээ гэж байгаа юм бол хариулсны дараа хариулт шаарлахгүй гэж зүйл тодорхойлно. За хэн хариулах? За 85. За давас өнгөшний асуулт хариулъя. Энэ асуудлаар манай мэдээллийн аюулгүй байдлын газар бол энэ кибер хадлага зөрчилтөө тэмдэгт төрийн мэдээллийн нэгдсэн сүлжээний аюулгүй байдлыг хангах чиглэлээр үүрэг гүйцэтгэдэг. Шууд танд одоо энэ асуултанд хариулах бол мэдээлэл надад бол баггүй. Тэм учраас би удирдлагтаа уламжлаад энэ асуудлаар танд бичгээр болон бусад хэлбэрээр хариулт өгье. За тодруул доошрууш. Ана их хурлын байнгын хороод удирдлууд анхаараа.
Сүүлийн үед яг ийм хариулт олцсон байхгүй их хурл. Яг ийм хариулт олцсон. Мэдээлэл өгч чадахгүй нэг энэ битгий суулга. Битгий энд авчирч. Хариуцлагын хүлээлг одоо. Энэ мөчөөс эхлээд энэ хүчний байгууллагуудтайгаа энэ их хурл хариуцлага тооц. Тэгэхгүй бол ийм болно шүү дээ. Их хурлаа үл тоосон. Төрөө үл тоосон. Хариулт өгч чадахгүй хүмүүсүүдийг яахад энэ цуулгаж байгаа юм? Яах гэж оруулж ирж байгаа юм? Одоо газрын дарга нар орж ирээл энд юм ярьдаг болсон. Яг хуулиараа бол дэд сайдаас дээш албан тушаалтан хариулт өгч чадах ёстой хүн энэ цуух ёстой байхгүй юу? Их хурл ийм байж болохгүй шүү дээ. Ой нэг юм орж ирчээ тэгээд би одоо ийм ирэх хүн бишээ даргаасаа асууй. Танлуу бичгээ явуулъя. Ингээд төрөөрө тоглодгоо одоо бол. Би энэ бол энэ хүчин хилцүүлэгтэй холбогдуулаад нэмж батгцсан хууль яг энэ хуулийн төлөвтэй холбогддоог асуудлыг бол энэ холбогдох байгууллагууд хариулах ёстой шүү дээ. Нэг хуультайгаа холбоотой юмнууд ярихгүй хэрэг маргааныг улсын хурл дээр ярьдгүү. А улсын хурлын энэ шалгалтын хууль дараа нь хэлсэн. Тэн дээр бол тэр нээлттэй сонсгол, нотлох сонсгол төр юмнуудын талаар ярьж байна. За чимдийн хурл батгч. Би төрүүчээр ярьжсэн сэдвэл үргэлжлүүлж ярина. Яагад вэ гэхээр бид нэр энэ тогтолцооны аягүй чухал юм оруулж ирээд байгаа байхгүй юу? Одоо энэ тагнуулын байгууллага. Монгол банкнд нөгөө нэг аудит хийдэг дөрвөн том дэлхийд дээр нэртэй компаниуд аудит хийх чадах боломжгүй болсон. Яагад вэ гэхээр энэ тагнуулын байгууллага төрийн нууцын мэдээлэгдгээрээ тэднийг бүгдийн шалгадаг. Тэгэхээр тэр аудит хийдэг компаниуд хүртэл Монгол банкнд аудит хийхээс татгалзаж байгаа. Гуугаад энд одоо Монгол банкнд аудит хийгээч гэхэд хийдэггүй. Яагаад вэ гэхээр тагнуулын байгууллагатай зуурлаж хамаг мэдээлэлээ тагнуулын байгууллагад өгдөг ийм аудитын байгууллага ололсын байгууллага байхгүй шүү дээ. Үндсэндээ энэ систем одоо яг сая та хоёр чуудаа хийж байгаа дураалгаж байгаа энэ санал бол үндсэндээ Монгол улсын IT буюу одоо харилцаа холбооны салбарт том эрсдэл авчирж байгаа шүү. Та нар энэ Монгол банкны удирдлагуудаас асуугаарай. Нөгөө аудитын дөрөв том компани чинь одоо танад аудит хийхээр аудит хийгээд бүр мөнгө өгөөд хийгээд тэд нар татгалзаж шít. Ийм тогтолцоог бид нар бий болгоцсон багхгүй юу? Дээр нь эднэр очиж яадаг гэж бүх юмыг цаасаар хадгал гэж хэл. Бүгдийг цаасаар хадгал. Аюултай гэж. Дижитал хэлбэр дээр хадгалвал илүү аюулгүй гэдгийг ойлгодгоо тагнуулын байгууллагаар бид нэр кибер аюулгүй байдлыг хамгаалуулах гэж сууж штт. Одоо эдгээр юу гэж нэхнэ гэж тэр кибер аюулгүй байдлыг хангахын тулд